Баянзүрх дүүрний нийгмийн даатгалын хэлтэс үзүүлж байна. Бүгд найрамдах Монгол Ард Улсын Ардын Хурлын Тэргүүлэгчдийн 1965 оны 4-р сарын 14-ний 79-р зарилгаар Улаанбаатар хотыг 4 оройнд хувааж байв. Баянзүрх дүүрг нь анх найрамдлын орой нэрээр байгуулагдсан түүх бий. Энэ нэрээрээ 27 жил болсны дараа 1992 онд үзэгсэлэн тарихныхаа нэрээр Баянзүрх дүүрг нэртэй болсон юм. Хамгийн хүн амтай, хамгийн том дүүргийн нийгмийн даатгалын хэлцгийг тань танилцуулъя. Засгийн газрын 1992 оны 25-р тогтоолыг үндэслэн Баянзүрх дүүргийн засаг даргын тамгын газрыг өөрчлөн хэд хэдэн хэлцүүтэй ажиллах болсон юм. Үүнтэй уялдуулан 1993 онд дүүргийн засаг даргын захирамжийн дагуу нийгмийн хангамжийн хэлтэс байгуулагдсан билээ. Энэ хэлтэс нь нийгмийн даатгалын хэлтсийн өнөөгийн ажлыг гүйцэтгэж байв. Харин 1994 онд нийгмийн даатгалын тухай багц хууль гарч нийгмийн даатгалын газар байгуулагдсан түүхтэй. Ийнхүү 1994 оны 11-р сард нийгмийн хангамжийн хэлтэс нийгмийн даатгалын хэлтэс болон өөрчлөгдөж өнөө хүртэл ард улсынхаа төлөө ажилласаар байна. Бид даатгуулагчийнхаа итгэл найдвар, сэтгэл ханамжаар үнэлэгдэх нийгмийн даатгалын үйлчилгээг хүргэн 2030 он гэхэд бүх нийтийн насан туршийн нийгмийн баталгааг хангахуулж чадамжтай нийгмийн даатгалын цогц үйлчилгээ бүхий даатгагч болно. Өссөн дэвших хэрмэлзэлтэй мэрэгсэн, чадварлаг ёс суртай хүний нөөцөд түшиглэнэ. Үйл ажиллагаагаа цаг үргэлжид сайжруулна. Түншлэл хамтын ажиллагааг дэмжин харилцан үр ашигтай хамтран ажиллана. Сайн засаглалыг хэрэгжүүлэн хэрэгцээ шаардлагад нийцсэн чанартай үйлчилгээг даатгуулагчдаа хүргэнэ. Удирдлага зохион байгуулалтын бүтэц. Нийгмийн даатгалын үйлчилгээний алба, орлого бүрдүүлэлт чимдгэлийн алба, санхүү бүрдүүлэлтийн алба, хяналт мониторингийн алба гэсэн 4 алба 60 ажилтнтайгаар ажиллаж байна. Нийгмийн даатгалын ерөнхий газрын төрийн байгууллагуудаас түүхэнд анх удаа олон улсын стандартыг мөрдөн ажиллаж байгаа билээ. Бид ISO 9001 стандартыг хэрэгжүүлэхээр бэлтгэл ажиллагаа хангах хүн нэг бүр төлөвлөгөөний дагуу хичээн ажиллаж байна. За, манай албаны гол үндсэн чигүүрэг нь нийгмийн даатгалын тухай хууль тогтоомжийг хэрэгжүүлэх, нийгмийн даатгалын сангаас иргэд даатгуулагчдад тэтгэвэр тэтгэмж тогтоож олох, хөдөлмөрийн чадвар алдалтын хувь хугацаа болон хөдөлмөрийн нөхцөлийг өөрчлөх асуудлыг магадлан шийдвэрлэх, хуулийн зөвлөгөө өгөх, нийгмийн даатгалын хууль тогтоомжийг сурталчлах, иргэд даатгуулагч аж ахуйн нэгж байгуулгад нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн лавлгаа, тодорхойлт гаргах, иргэд даатгуулагчдаас албан хүсэлт өргөдөх хүлээн авч бүртгэн шийдвэрлэлт нь хяналт тавих, хилцсэн өдөр тутмын үйл ажиллагааг хэвэн явуулахад үйл ажиллагаагаа чиглүүлэн ажиллаж байна. За, 15 оны жилийн эцсийн байдлаар тус албан 34,000 гаруй тэтгэвэр авахч 17,000 гаруй тэтгэмж авахчдад нийгмийн даатгалын үйлчилгээ үзүүлж ажилласан байна. Энэхүү ажлынхаа үзүүлэлтээр тус албан нийслэлийн хэмжээний шилдэг албаар шалгарсан. 2015 оны жилийн эцсийн байдлаар тэтгэврийн даатгалын сангаас 32,850, тэтгэмжийн даатгалын сангаас 14,508, ажилгүйдлийн даатгалын сангаас 2,886 иргэн, нийт давхарцантойгоор 441,828 иргэнд 129.7 тэрбум төгрөгийн тэтгэврийг тэтгэмж төлбөр зардал олгоод байна. Энэ нь мөн оны өмнөхтэй харьцуулахад иргэдийн тоо 27,594 үйлчлүүлэгчээр зарцуулсан хөрөнгө 22.1 тэрбум төгрөгөөр тус тус өссөн юм. За, манай орлого бүрдүүлэлт шимтгэлийн албаны гол зорилго бол нийгмийн даатгалын сангийн төлөө үчиг танган биелүүлэх, ажил олгогчийн нийгмийн даатгалын шимтгэлийн хуулиар хүлээсэн өргөн бэлтгэнд нь хяналт тавих, хугацаанд нь төлөөлөх, нийгмийн даатгалын сангийн авлага бууруулах зэрэг гол зорилготой ажиллаж байна. 2015 оны жилийн эцсийн байдлаар ажил олгогчийн тоо өмнөх оноос 363 буюу 8.6%, 1996 оноос 3775 ажил олгогчор буюу 5.6 дахин нэмэгцсэн. Нийслэлийн ажил олгогчийн тоонд манай дүүргийн ажил олгогчийн тоо сүүлийн жилүүдэд тогтмол өсөлттэй байгаа ба 2015 онд 18.3% өссөн байна. Шинэхэл төлж байгаа нийт ажил олгогчийн 85% хувийн өвчлөнг, 9% нь олон нийтийн байгууллага, 5% нь төсөвт байгууллага, 1% нь бусад хэлбэрийн аж ахуйн нэгж байна. 2015 оны жилийн эцсийн байдлаар 97.7 тэрбум төгрөгийн орлогын төлөвлөгөө төгөөс 99 тэрбум төгрөгийн орлого бүрдүүлж бэлэлт 101.5%-тай гарлаа. Орлогын төлөвлөгөөний биелтийг харахад 2014 онд 91.5%, бусад онуудад 101.4-аас 139.7%-ийн биелэлттэй байна. Манай санхүү бүртгэлийн наалдуг нь бол нийт 8 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Энд бол манай нас чадварлаг болгосон хүчин ажиллаж байгаа. 2015 оны санхүүгийн аудитын дүгнэлтээр бол зөрчилгүй дүгнэлт авна ажиллаж байна. Нийт Баянзүрх дүүргийнхаа
нийт хүн амд үйлчлээд ямар нэгэн санал хомлохгүй 2015 онд ажиллаж байна. 2015 оны жилийн эцсийн байдлаар 99 тэрбум төгрөгийн орлого өрдүүлж 120.7 тэрбум төгрөгийн зарлага тэтгэвэр тэтгэмжтэй төлбөр олгосон байна. Энэ нь өмнөх жилдээ харьцуулахад орлого 6.9 тэрбум төгрөг, зарлага 22.3 тэрбум төгрөгөөр нэмэгдчихэ. Орлого зарлагыг сан тус бүрээр авч үзэхэд тэтгэврийн даатгал, ажилгүйдлийн даатгал, тэтгэмжийн даатгалын сангийн зарлага орлогоосоо давсан. Бусад хоёр сан орлогоороо зарлага нөхөж, нийт орлого зарлагын зөрүү болох 30.6 тэрбум төгрөгийг нийгмийн даатгалын ерөнхий газраас татаас авч санхүүжүүлсэн. Манай алба нь 2011-2015 оны жилийн санхүүгийн тайланд санхүүгийн тайлнгийн олон улсын стандартын дагуу үнэн зөв төлөвлөж зөрчилдөгний санал дүгнэлт авсан. 2014 онд нийслэлийн нийгмийн даатгалын байгууллагуудын хэмжээнд шилдэг албаар шалгарсан юм. Манай албаны үндсэн чиг үүргэн нийгмийн даатгалын хууль тогтоомжийн хэрэгжилтийг хянан шалгах, мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх, шалгалтын үр дүнд шинжилгээний үнэлгээ хийх, нийгмийн даатгалын хууль тогтоомжийн чиглэлээр хийсэн хянан шалгалтаа тогтоосон төлбөр шилжилгийг баримтлах чиглэлээр шаардлагатай арга хэмжээ авах, үр дүнг тооцох, тайлагнах, дотоодын хяналтын шалгалтыг хийх, үр дүнд нь үнэлгээ өгөх замаар хэрэгжиж байна. 2015 онд хэлсэн даргаын баталсан төлөвлөгөө удирдамж нийгмийн даатгалын ерөнхий газрын өгсөн чиглэлийн дагуу хяналт шалгалтыг хийж гүйцэтгэсэн. 2015 оны байдлаар дүүргийн нутаг дэвсгэрт нийгмийн даатгалын шимтгэлээ идэвхтэйлж ажиллаж байгаа ажил олгогчоос 678 аж ахуй нэгж байгуулагд нийгмийн даатгалын хуулийн хэрэгжилт шимтгэл төлөвлөлтийн байдлыг хяналт шалгалтыг хийсэн идэвхтэй ажил олгогчийн 25 орчим хувийг эзэлж байна. Шалгалтанд тамрагдсан байгууллагуудаас 321 байгууллагад хуулийн дагуу хариуцлага тооцож 434.1 сая төгрөгийн нийгмийн даатгалын шимтгэлийг улсын байцаагчийн актаар нөхөн төлөвлөж 395 аж ахуй нэгж байгуулагд 229.9 сая төгрөгийн алдангийг ногдуулж ажиллалаа. Оны эхний байдлаар 874 ажил олгогчийн 3784.5 сая төгрөгийн авлагатай байсан ба тайлангийн хугацаанд 640 ажил олгогчийн 3330.1 сая төгрөгийн буюу 85.9% барагдуулав. Дотоодын хяналт шалгалтыг тогтмол явуулж илэрсэн зөрчлийг хугацаа алдахгүй арилгаж ажиллах зорилт нь ажиллаж. Тэтгэврийн даатгалын санд 18.9 сая төгрөг, тэтгэмжийн даатгалын сан 2.4 сая, ажилгүйдлийн даатгалын сан 79.45 сая төгрөг, сайн дурын даатгалын 3555 иргэнд 10.7 сая төгрөгийн алдан төлбөр зөрчлийг илрүүлж 80% барагдуулад байна. Дотоодын хяналт шалгалтаар хийгдсэн төлбөр зөрчил 90% биелэлттэй хэрэгжиж ажилласан байна. 2015 онд бидний үйлчилсэн хүмүүсийн тоо. Манай дүүргэд 4599 ажил олгогч бий. Нийгмийн даатгалын даван төрлийн даатгалд заавал даатгуулагч 85483 хүн байна. Харин сайн дураар даатгуулж байгаа 22547 болж өмнөх онуудаас өссөөр. Эрүүл мэндийн даатгалд хамрагдсан 197089 иргэн, эдгүр авагч 32958, тэтгэмж төлбөр авагч 17394, эрүүл мэндийн даатгалыг төрөөсдөг 157791 иргэн байна. Өөрөөр хэлбэл манай 60 ажилтан өнгөрсөн онд давхарцсан тоогоор хагас сая хүнд хүрч ажилласан байна. Гэсэн ч бид элдэг найрсаг төргийн шуурхаа ажилласаар байна. Баян зүрх дүүргийн салбар шинэ байранд орсонд нь сэтгэл ханамж сайтай байна. Сайхан байранд үйлчлэж байна. Дулаан тахлаг үйлчлэгийн ордын шуурхаа урднийш тийм шамбарлаа доочлоод ингэдэг юм байхгүй болсон. Их тогтоо сайхан юм байна. Үйлчлэгийн тал дээр бол дэжгүй. Оочл дугаар гайгүй. Ер нь бол яг үзэгчтэй л бас юм. Энэ мэдрэгдээ сэтгэл хангалуун үйлчлэгээ аваад буцаахын тулд бид олон улсын стандартыг нэвтрүүлэн ажиллахын төлөө бэлтгэл ажиллагаа хангасаар байна. Өнгөрсөн онд бид хэлцсэн хэмжээнд чанарын удирдлагын тогтолцоог нэвтрүүлэх ажлыг зохион байгуулах үүрэг бүхий удирдах хороо, мөн ажлын дэдэсүг болох идэвхжүүлтийн баг, баримт бичиг боловсруулах баг, бүтээмжийн багийг болон хариуцах ажлын чиглэлийг хэлцсэн даргаын тушаалаар баталж, эдгээр багийн хийж буй ажлын явц, гүйцэтгэл, үр дүнг тооцон ажиллаж байна. Хэлцсэн нийгмийн даатгалын ерөнхий газраас баталсан шийдвэр чиглэлийг үндэслэн хэлцсэн хэмжээнд нийгмийн даатгалын ажил үйлчилгээ, хариуцлага хяналтыг сайжруулахтай холбоотой шинэ сандлын системийг нэвтрүүлж хэрэгжүүлэх, үр дүнг тооцох, урамшуулах журам, ажлын байрны соёл 5C-г нэвтрүүлж хэрэгжүүлэх журам, чанарын дугуйлангийн бүтэц, түүний ажиллах журам батлах тухай зэрэг журмуудыг боловсруулан байцагч ажилтнуудын сандлыг тусган баталж үйл ажиллагаандаа нэвтрүүлэхээр бүрдэж эхлэв. Шинэ байраа ашиглалтанд оруулсан. Манай байгууллагын түүхэнд байхгүй бүтээн байгуулалтыг бид хийлээ. Бид өрдөн түрээсийн жижиг байранд иргэдэд үйлчилгээ үзүүлсэн бол
одоо аятай тухтай тогтлогоо саруулхан танхимд түргэн шуурхай иргэддээ хандсан үйлчилгээг үзүүлж эхэллээ. Ажил олгогчийн зөвлөгөөний тогтмол зохион байгуулж байгууллагуудтай улам бүр ойртон ажиллаж байна. Цахим давлгааны машин, дарааллын машин сөрүүлж үйлчилгээгээ иргэдэд улам бүр ойртуулв. ISO 9001 чанарын удирдлагын тогтолцоог нэвтрүүлэх ажлаа бүрэн ангалаа. Ажлын байрны стандарт боловсруулж 5 сэгийн зарчмыг хэрэгжүүлэхээр эхлүүлээд байна. Иж бүрэн сургалтын танхим ашиглалтанд оруулж, ажилчдын мэдлэг боловсролыг дээшлүүлэх нөхцөлийг бүрэн хангалаа. Ажилчдын ширээ, сандал, техник хэрэгслийг бүрэн шинчилж, ажиллах нөхцөл болцоог сайжруулав. Бид энэ ондоо олон улсын стандартыг нэвтрүүлж ажиллахаа төлөвийн эрхэм зорилго болгоно.